Аа, баярлаа. За, энэ хуулийг бол ерөнхийд нь бол дэмжиж байгаа. Гэхдээ энэ хууль дээр бас буруу одоо тийм заалтууд яваад байна. Тухайлбал энэ 14-2-24 дээр заасан байна. За, овоо аж ахуйн газрын даргаыг сайд бол шууд томлох юм байна. За, харин одоо аймаг нийслэл байгуулагдах ОН ангийн даргаыг аймаг нийслэлийн засаг даргатай одоо зөвшөлдсөж томлохоор ингээд заалт оруулсан байна. Ингээд босоо бүр босоо болгоод. Тэгээ энэ юм чи алдагдах вэ? Нөгөө аймагтайгаа хамтарч ажиллах, орон нутгатайгаа одоо хамтарч ажиллах. Нөгөө аймагын засаг даргын одоо эрх хүргийг бас нэмэгдүүлэх гээд засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн дээр заасан байж байгаа. Энэ асуудал чи алдагдах вэ? Тийм учраас энэ нэг 3 үнтэй вэ, 4 үнтэй ОН ангийн даргаыг тэр аймаг нийслэлийн засаг дарганд томилддог тийм тогтолцоог нь бий болгочих хэрэгтэй. Тэгвэл ч болоод юу гэдгийг нэг яамдын ажил, аймгийн ажил хооронд уялддаг. Нөгөө аймагт үйл ажиллагаа явуулж байгаа газар чан бид одоо аймаг орон нутгад хамаарлаггүй, яамд хамааралтай гэдэг ийм үзэл баримтлыг бий болгоод энэ уялдаа холбоо бас алдагддаг шүү. Тийм учраас энэ заалтан дээр одоо сонцгоо анхаарад аймаг нийслэлийн засаг дарга нь энэ ОН ангийнхан даргаыг одоо шууд томилддог, чөлөөлдөг ийм заалт оруулаад явах нь зөв шүү. Хоёр дахь асуудал дээр нь энэ 14-2-27 дээр заасан байж гэн. Газар эзэмсэж байгаа санхүүгийн цогц дэмжлэг үзүүлэх мөнгөн урамшуулал олох тогтолцоог хөгжүүлэх гээд. Тэгээ энийг дэмжиж гэнэ. Тэгтээ энийг бас тодорхой бичиж оруулчмаар байна. Энэ аж ахуйн нэгж байгуулгын иргэдүүд одоо юу гэдэг мод тарих юм бол тэдний дэмжлэг мөнгөн урамшууллыг улсын төвлөрсөн төсөв болон орон нутгийн жил жилийн төсөвт суутгаж урамшууллыг үзүүлнэ гэдэг юм ийм залт оруулж ирмээр. Энэ бол одоо хэрэгжээд явж байгаа ажлууд шүү дээ. Дорногов аймаг, Өмнөгов аймаг, Төв аймаг гээд жил жилийнхэн төсөвт л одоо явдгийг аж ахуйн нэгж байгууллагад урамшуулад явдаг. Тийм учраас энийг бас тодорхой ингэж оруулж ирэхгүй бол урамшуул олох тогтолцоог хөгжүүлэх гээд хөгжүүлэхгүй ч гэж болно шүү дээ. Ийм хоёрдмал зүйлийг одоо нэгдүгээрт оруулж ирэх юм болоо. Тийм учраас энийг бол одоо төсөв, орон нутгийн төсөвт жил жилийн төсөвтөнд суутгаад энэ урамшууллыг одоо үзүүлнэ гэдэг ийм залтаар оруулж ирэх нь зөв баха гэж асуудал тавьж байна. За, энэ жилд одоо нөгөө тарих тарьц суулга нь одоо хэр хангалттай байгаа юм бол дотоодынхаа нөөц суулцаар одоо юудгийн энэ жилийнхэн тарилтыг хийчих юм болцоо боломж байгаа юм. Хэрвээ байхгүй бол энэ гадна дотноос ч гэдэг юм уу энэ тарьц суулгах одоо татах ийм одоо бас бодол санаа бол байгаа юу гэдэг дээр бас нэг асуулт асуумаар байна. За, дараагийн асуудлууд энэ усны асуудал их хүндээ. Энэ ганц одоо юу гэдэг энэ хангаан бүсэд яриад байгаа асуудал биш шүү дээ. Энэ чинь бол үндсэндээ бол шаран шуурга, за эсний нүүдэл, за энэ говийн цөлжтэй холбоотой юм асуудал яригдчихэж байгаа учраас энэ усны асуудлыг говьруу яаж шийдэх юм бэ? Услахааны системийг яаж шийдэх юм? Ер нь одоо говьд мод тарна гэдэг бол одоо ерөөс их үнтэй ургадаг. Тийм учраас энэ услахааны асуудлыг одоо яаж шийдэх юм? Ходог ус гаргаж өгөх юм уу? Өөр одоо юу гэдгийг гадаргын усыг одоо хуримтлуулах юм уу гэдэгтэр бас нэг тодорхой бас нэг хариултыг одоо хэлж өгөөч ээ гэж ийм асуултуудыг асууя. За, баярлалаа. За, Батард нь сайд хариулъя. Их төвшин гүшүүний асуултанд хариулъя. Одооны байгаа хуулиар бол засаг дарга шууд томилоод явж байгаа. Нэмэлт өөрчлөлтөн дээр бол засаг даргатай зөвшөлдсөх томилох гэдэг маань агентлагийн даргын хувьд шийдвэрлэх асуудлын хүрээнд орж ирсэн байгаа. Тантай санал нэг нь гардаг ганцхан асуудал байдаг. Тэр нь бол мэрэгжлийн болон мэрэгжлийн бус хүний томилготой холбоотой асуудал байдаг. Үүнээс шалтгаалаад тухайн аймгийн хэмжээнд бас мэрэгжлийн бус хүмүүс томилсонтой холбоо бүхий үр дагаврууд бас үүсдэгэ. Тэгэхээр энэнийг бол хилцүүлгийн шатанд бид нар өөрчлөлт явуучих бас бүрэн боломжтой аль талаас нь ярьж хаад. Урамшуул олохтой холбоо бүхий асуудал дээр ялангуяа энэ байгаль хамгааллах, ойн сантай холбоо бүхий асуудал дээр дэлхийн нийтээрээ улсынхаа төсөвт тодорхой хэмжээний мөнгийг бол аль байсаар суулгаж өгдөг жишгийг Монгол улсад хэрэгжүүлье гэдэг утгаар Монгол улсын ерөнхийлөгчийн санаачлаад явж байгаа тэр бомод үндэсний хүрээнд үндэсний хөтөлбөрийн хүрээнд бол
Улсын төсвийн 1% хуульчилж аль бо ёсоор яг энэ байгаль хамгаалах ойн санал бол оруулж явъя гэдэг ийм санал бол яг одоогор бол явагдаж байгаа, эцлэгдээгүй байгаа. Сая бол ногоон санхүүжилт бүс нутгийн чуулган дээр бүс нутгийн хэмжээний улсын ялангуяа Монгол улсаас суугаад дипломат төлөөлөгчийн газрын тэргүүдтэй бол аль бо ёсны уулзалтыг хийх үеэрээ бас энэ асуудлыг бид нар хөндсөн. Гаднаас импортлж оруулж ирж байгаа мод үр тарифтай холбоотой асуудал дээр бол яг Монгол улсын хэмжээнд өнөөдөр 2022 онд 23.6 сая тарьц суулгацсан Монгол улсад байгаа. Энэ бол хаанаа ч өрөхгүй. 2030 он хүртэл тэрбумаар тоологдох хэмжээний мод гэдгээрээ тооцох юм бол бид нар хамгийн багадаа нэг жилд 130 сая ширхэг тарьц суулгац хэрэгтэй болж байгаа. Тэгээ энэ жилийн хувьд бол бид 23.6 сая л байгаа. Жишээлхиймэл Сэлэнг аймаг 8 саяг шууд нийлүүлэх гэх мэтлийн ингээ тоонуудаа манах руу өгчсөн байгаа. Тэгэхээр гаднаас импортоор үр оруулж ирэх, тарьц суулгац оруулж ирэх хувьд бол нэгдүгээрт өнөөдөр бол хуулиараа хориотой байгаа. А хоёрдугаарт бид нутагшуулах процесс уу тухайн мод маань үр тарьц суулгац маань орж ирэхдээ өөрөө ямар хортон шавж Монгол улсад судлагдаагүй ямар зүйлс шинж тэмдэг илэрхнээ гэдэг энэ асуудлууд явагддаг учраас судалгааны ажлууд бол зайлшгүй хийгдэх шаардлагатай байдаг. Энэ манд доор хаяж одоо 2-3 жилийн хугацаа бол шаарднаа гэдгийг бас хэлхийг хүсэж байна. А говийн усан дээр бол хөхмөр төсөл маань явж байгаа. За говь руу орхон анги хэрлэн тоон төслийн үрэнд бас манай усны юмр дарга нэмэлт хариулт өгөх бах. Орхон анги дээр бол Монгол усын төсөв болон одоо бусад их үсрээр үнэн жилийн хувь 6.8 тэрбум төгрөг нийт шаардлагатай байгаа орхон анги төсөл явах хүрээнд бол энэ төсөв бол байхгүй. Бүгд нарт хятад ард улсын тодорхой компаниас бол 6.8 тэрбум төгрөг уу энэ жилийн хүрээнд одоо шаардлагатай мөнгөийг бид нар 100% гаргая. Одоо нөгөө төлхөр хүлээлцэх гэдэгтэй адилхан ийм нөхцөлөөр бид нар ажиллахад бэлэн байна, боломжтой байна гэдэг энэ уулзтыг бол байгаль орчин ажил журамын яам дээр бас хүсэл тавьж ирж уулзсан байгаа. Power China юу лөө те? Power China. Тэгээ энэ дээр бол бид нар бас зөвшөөрч тодорхой хэмжээнд ажлын хэсэг гаргаад шаардлагатай бол одоо бид нар бас судалгааны ажлуудыг эхлүүлж тухайн компанитай холбоо бүхий асуудлуудыг байнгын ороолон засгийн газрын хурлаанд бас оруулах ийм боломжтой байгаа. За тэгээд оюун санаа дарга нэмэлт асуулт хариулт хин мигмар дарга бас нэмэлт хариулт өгөрөө гэж үзэж байна. За оюун санаа дарга хариулъя. Тарцуулагцсан үед бас нэмэлт тодтол хийж өгөө. Ер нь тарцуулагцсан нөхцөл бид нар жилдээ доор аж 130 орчим сая тарцуулагцыг одоо нийлүүлж байж энэ 30 он гэхэд бол тэрбумаар тоологдох мод тарих юм тооцоол байж байгаа. За 2022 оны үед их онцлогтой байна. Та бүхэн мэд мэдж байгаа сар тахлын улмаас мөн төвчлэн одоо хоёр хөршийн одоо хил хаалтайсэн хугацаанаас үүдэлтэйгээр биднэрт бол бэлтгэл ажиллагаа хийх шаардлагатай байгаа. Бэлтгэл ажиллагааг бол нэлээд хийх шаардлагатай. Төлөвлөлтийг нарийн хийх шаардлагатай байж байгаа. Тэгэхээр бид нар 2022 оныг бол төлхөө энэ зүйл рүүгээ төвлөрч хий гэсэн зорилттой байж байгаа. Мөн төвчлэн мод үржилийн газраа байгуулах худаг усны асуудлуудаа шийдэх, эрх зүйн зохицуулцуудаа хийх. Тэгээд дээрэс нь бид нар бол энэ жилийн хувьд бол навчит мод руугаа гол ёо. Биднэрт их ургамал байна. Тэгэхээр говийн бүсэд загаас ахуулаад, жигдээс ахуулаад одоо хээрийн бүсэд болохоор хайлаас гих мэтлэн одоо манад байгаа унгын ургамлынхаа үрийг иргэдийн оролцоотойгоор түйя. Одоо мэрэгжлийн арга зүй зөвлөмжийн одоо дор ингээд ирэх юм бол биднэрт энэ жилдээ бол бэлтгэл ажил дээрээс нь үрээ ингээд авах болцоотой байгаа. Зарим нэг шилмэс модны үед бол бид нэр Оросын холбооны улс яг манайхтай хилдэг бүс нутгаас бол тодорхой хэмжээний үрийг авахар одоо хилцэл хийж байгаа. За ингээд бол ямар ч энэ жилдээ бол бид нэр ихний ингээд суура тавиад эхлэх болцоотой байж байгаа гэж харж байгаа. Баярлалаа. За хангалтгүй гэж 4 минут хариулт асуулт хариулах хэрэгтэй. Хангалтгүй гэвэл эндээс нь хурал даргалах зөвшөөрлийг олгоно. Тэрнээс дамжуулаад та нар одоо 4-4 минутаар ингээд хурлыг сонжруулахгүй ээ нэг бол. За өнөр болор гэшүү асуулт асуу.